За хай. Будапешт 2025 Contenders Capsule-аас бид нар яг одоо зууг задлах чинь. Энд чинь болонгуут тэгээ хоёр хятад баг болон нэмээд бас мэдээж Хансын автографууд байгаа. За бид нар одоо зууг задлана. Go go go. Key drop нь Counter Strike дотор байдаг кейснүүдтэй адил кейс нээдэг loot box item. Та бүхэн үнэгүй кейсээс эхлээд асар үнэтэй ч кейс нээх боломжтой байгаа. Өөрийн утасны skin ийг upgrader-аар сайжруулах болон skin changer-ээр дуртай skin ээрээ солиод авах боломж бий. Хэрвээ хүсвэл бусад хэрэглэгчдээс хамгийн өндөр эсвэл хамгийн бага дүнтэй нь ялах байдлаар эсвэл бүр багаараа case battle хийж азаа үзээрэй. Та бүхэн CDS гэсэн промо кодыг ашиглаж 10% бонус, 50 цент үнэгүй авахаас гадна 2 доллар эсвэл бүр 10 долларын депозит хийх юм бол миний оруулсан бүх giveaway-д оролцох боломжтой байгаа. Харж байгаачлан ер нь бол 7500 долларын giveaway зарласан байгаа шүү. Fire Swap. Таны skin үүд нэг л хуучин санагдаж байна. Унагаас нь эсвэл зүгээр л уужсан skin ээ солих арга олохгүй бол Fire Swap-тай танилцаа. Солимоор байгаа skin үүдээ сонгоод авмаар байгаа skin үүдээ шууд ав. CDS промо код ашиглаад 35% бонусыг авах боломжтой. Эсвэл олон улсын карт крипто ашиглаад шууд худалдаад авчихсан болох юм байл шүү. За, энэ дотор байгаа Max Win. I think Child King is Max Win, right? Lihang, Marek энэ өмнө харж байгаагүй санагдаж байна. Summer, Tiger, Tiger-ийг бас харж байгаагүй юм байна. Lin Vision-ээс Sanan, Lin Vision-ийн стикерүүд. I think Call Me Sue is the Max Win, right? Oh, Emily is Max Win. Yes, Emily must be Max Win. Тэгээ Emily амар од болсон байх аа. I think Emily is нэлээд од болсон санагдаж байна. Болсон байх. Тийм бол таамаг бол байна. Европын дөрвөн орноос бүрдсэн болохоор дөрвөн одтой байгаа юм bro. Ой, FaZe Clan is actually NA organization man. FaZe Clan-ы дөрвөн од бол Европын дөрвөн орн морон биш хаа. За, Закар гол, Закар гол. Яа, гэхдээ Закар гол унах шанс бол маш бага. But I want the Закар гол. Ooh, сая. Хятад гол явж байна. Хоёр дараалсан Venom Zero гэнэ. Окей. Одоо Бапа нэг солих уу? Аа? Мапа солих цаг болсон байх аа. I'm going to Vertigo. Zakir Gold. Come on, Zakir Gold. Gold, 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 толоо лоо лоо. Gold, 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 толоо лоо лоо. Энэ Zakir Gold маркетээр тавигдсан байна харах байд те. Тавигдсан байх боломжгүй байх л даа. Энэ чи 16 багийн 80 тамирчнаас одоо тэгснээ бүр Закир нун мун гэж байхгүй л байх л даа. За, Австрийн Закир Gold анх гарахдаа 250 доллар байсан юм байна. Gold, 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 холоо холоо холоо. Emily my boy. Emily-гийн анх гарахдаа 100 л хүрсэн юм байна. За, яаж байсан Закир Макс юм байна л даа. Gold, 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 холоо холоо холоо. Gold, gold, gold. Хэдэн item маркетлаа шаасаа чи маркет дээр instant win дарахгүй бол зарагдахгүй шүү дээ bro. Одоо ингээд хүмүүс амар капсул авах гээд ер нь skin үүдийн үнэ амар унасан байгаа. Мэн уул нь за нэг сүүлийн хэд хоног бодож ирсэн. Одоо угаасаа major-ын sticker капсулууд ороод ирнэ. Тэгэхээр skin ийн үнэ унана. Тэгэхээр унахаас өмнө заръя гээд мэн бодож ирсэн. Амжаагүй. Мэн өнөөдөр тэгээ хоёр утга зарсан уу, гурван утга зарсан уу мэдэхгүй байна. Тэгээд унасан үнээр нь зарсан гэсэн үг. Gold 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 одоо нэг clear шагаа тий бүүм. Яа, сая ерөөс art гэж уншигдахгүй шүү дээ. Art гэж бичсэн юм байна. Амар тийм бичмэлээр. Манай клит гэж уншаашаас арт юм. That looked like clit, man. Яг clit гэж уншил харагдчихсан тэ. C L I T. That's clit, man. Okay, give me Zakir. Одоо man Zakir унагаачвал нэр I think this account is rigged. My account is rigged. Закир унагаачвал дуус нэрээ. Яа, нэг л унах юм санагдах юм. I got this voice. I fucking feeling it, feeling this shit, man. Come on, give it to me. Give it to me. Gold, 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 хоолоо, хоолоо, хоолоо. Закир gold унах магадлал 156-ны 1-ээр gold унана. Тэгээд дахиад Оо, score олоо. I think that's good shit. Тэгээ 16 баг 80 тамирчин дахиад 80-ны 1-ээр Закир унана. Ер нь 50-50 л юм байна штэ. Унана эсвэл унахгүй шүү дээ. Эй, Бартак. Яг үнэндээ Закир Gold харах нь ч орог ховор юм биш үү ер нь бол. Яг odds-ын хувьд юу 12,481 юм уу? Йоо, манай 12,480 биш ээ. 6241 шансаар маань Kyosuke Gold унагаасан юм уу? 6 6240-ны 1 шансаар бас G Gold унагаасан юм уу? What the fuck? What the f? Really? Back to back хоолой шаачлаа. Аа, үгүй, дунд нь цаа юу сайн цагаан унаад байсан юм. Тэгээ хоёр дараа тэгээд унсан хоёр gold нь тэгээд хоёр үнэтэй байх магадлалын шанс нь гэдэг чинь нэгийг хуваадаг нь 6240-ыг үрсэн 6240 гэсэн үг үстэй. 36 саяд нэг унах шансаар мань хоёр үнэтэйгээ шаацсан юм уу? $50 gone. Закри хоолой бүр. Яа. Утас гацаад энэ яагаад тань? Угаасаа CS аймар гацч гинөө, boys. Манай утас гацаагүй. Fnatic Jam Ball байна. Up нь X Passion юу вэ? What team is that? Fnatic юм уу? Fnatic Fear. За зайл. Өмнө стикер гаргаж ирсэн юм болов уу? Яг үнэндээ стикертэй юм байдаг байх үед. Шанхай дээр гарч ирээд үнэ нь $10. Тэгээ God унцаан bro. Fear-ийн gold шаачлаа. За, үлдсэн 20 нь. Come on. Give me Закир. Закир gold, Закир gold, Закир gold. Закир gold, Закир gold, Закир gold. Fnatic Fear Jumbo тамд орсон. And who the fuck is XT? Gold, gold, gold. Back to back. Хоёр gold чаачдаггүй. Back to back гэж. 102 gold is crazy. Мёсэ 888 т юу барьсан байгаад байгаа юм уу? 150 доллараар авцаа сая. Investment гэж одоо даваа шааснаа. Аймар шахаа. Бато. Угаасаа бүх ав дээр байхгүй заяо. UPN дээр 200 доллар заяо. Steam дээр байхгүй. Бав дээр. Өөр сайт дээр нэг ч байхгүй. Юу вэ? Зарагдаад дуусчих юм уу? Тийм, байхгүй. Юу ч байхгүй. Oh my god. No supply, bro. Hello, sexy. За, сүүлийн найм. Come on. Come on. Закир gold. Сая юун дохмох ярьч шаад. Аа? Тэр нэг back story-г мэдэх хүн байна уу? Закир бидний замын өвч авч исэн юм уу? Энэ яг сүүлийнхэд нь байгаа санагдаад тах юм. Закир дохтой гэсэн. Йоо. What? Дохтой хүн тэмцээн тэрт орж чадахгүй штэ, bro. Энэ бол дох гэд чинь одоо юу штэ. Аа, дархлааны системгүй болчихно. Тэнгүүт чинь угаасаа бие аймар муутай байдаг үстэй. Тэгээд тийм аймар бие муутай хүн ийм өндөр түвшинд тоглох нь бол боломжгүй гэж бодох юм. Come on, God, God. No way. No way, Jow. За, унсан юмнуудаа харах юм бол нэг score хоолоо, Cream хоолоо, нэг Fear Gold, нэг Hexty хоолоо. Яг л стандартаа odds-оо жоохон давсан юм. Okay, that's it. Boys, that's it.